Түркийн шүүгчд нэр дэвшигч Тэмбэрлийн Батбаатарын талаар танилцуулъя. Тэмбэрлийн Батбаатар 1977 онд Улаанбаатар хотод төрсөн 45 настай эрэгтэй Амбул тав 1984-1994 онд нийслэлийн 78 дугаар дунд сургууль 1995-1999 онд их засаг дээд сургуульд эрхцөөч бакалавр 2015-2017 онд их засаг олон улсын их сургуульд хууль зүйн магистрийн зэрэг хамгаалсан эрхцөөч мэргэжилтэй тэрээр 1999 оноос 2000 онд хүчит чонхор ХХК-д байцаагч 2000-2001 онд Баянгол хангуул дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн нарийн бичгийн дарга 2001-2004 онд Монгол улсын дээд шүүхийн иргэний хэргийн танхимд шүүх хуралдааны нарийн бичгийн дарга 2004-2009 онд Сонгон Хайрхан дүүргийн шүүхийн шүүгчээр 2009-2011 он Баянгол дүүргийн шүүхийн шүүгчээр 2011 оноос одоо хүртэл захиргааны хэргийн давуу заалдах шатны шүүхийн шүүгч ерөнхий шүүгчээр ажиллаж байна. Нэр дэвшигч Батбаатарын төрийн албанд 22 жил, шүүгчээр 17 жил, үүнээс давуу заалдах шатны шүүхийн шүүгчээр 11 дахь жилдээ ажиллаж байна. 2. Хууль заасан шалгуур хангасан байдлын талаар. Нэр дэвшигч Батбаатар Монгол улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 3-р хэсэг, Монгол улсын шүүхийн тухай хуулийн 31-р зүйл заасан хяналтын шатны шүүхийн шүүгчд тавих болзол шаардлагыг дараах байдлаар хангаж байгаа маа. 1-р хууль зүйн дээд боловсралтай байх гэсэн шалгуур байгаа. Нэр дэвшигч Батбаатар 1995-1999 онд их засаг дээд сургуульд суралцж, эрхцөөч мэргэжлээр бакалаврын боловсрол эзэмссэн, 2015 оноос 2017 онд их засаг олон улсын их сургуульд хууль зүйн магистрийн зэрэг хамгаалсан байна. 2-р шалгуур нь 35 нас хүрсэн гэж байгаа, Монгол улсын иргэн байх гэж байгаа. Нэр дэвшигч Батбаатар 1977 оны 8-р сарын 7-ны өдөр төрсөн, 45 настай Монгол улсын иргэн байна. Эрүүгийн хариуцлага хүлээж байгаагүй гэсэн шалгуур байгаа. Дараагийн шалгуур нэр дэвшигч Батбаатар нь гэмт хэрэг зөрчилд холбогдсон шалгаж байгаагүй тухай цагдаагийн ерөнхий газрын магадлагаагаар тодорхойлогдсон. Дараа нь шүүгчд нэр дэвших үед яллагдагчаар татагдж байгаагүй гэсэн шалгуур байгаа. Нэр дэвшигч Батбаатар нь шүүгчд нэр дэвших үед яллагдагчаар татагдаагүй тухай Монгол улсын ерөнхий прокурорын магадлагаагаар тодорхойлогдож байгаа. Дараа нь шүүгчээр ажиллахад таашлах өвчин сэтгчийн эмгэггүй болохыг тогтоосон эрхүүхэн эмнэлгийн мэргэссэн эмчийн магадлагатай байх гэсэн шалгуур байгаа. Эрүүл мэндийн байгууллагын 2022 оны 4 сарын 29-ний өдрийн дүгнэлтээр эрүүл тэнцэн гэсэн дүгнэлт дээр тодорхойлогдож байгаа. Дараа нь хуульчийн мэргэжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөлтэй байх гэсэн шалгуур байгаа. Нэр дэвшигч Батбаатар нь хуульчийн мэргэжлийн үйл ажиллагаа эрхлэх хүчин төгөлдөр зөвшөөрөлтэй гэдгийг Монголын хуульчтай холбооны албан бичгээр лавлагаа эрүүл тодорхойлсон. Дараа нь мэргэжлээр 10-аас доошгүй жил ажилласан байх гэсэн шалгуур байгаа. Нэр дэвшигч Батбаатар нь шүүгчээр нийт 17 жил 8 сар ажилласан. Тэрээр 2004-2009 онд Сонгон Хайрхан дүүргийн шүүхийн шүүгчээр 2009-2011 онд Баянгол дүүргийн шүүхийн шүүгчээр 2011 оноос хойш захиргааны хэргийн давуу заалдах шатны шүүгчээр тус тус ажилласан туршлагатай байна. За 3. Сонгон шалгуурлалтанд тэнцсэн байдлын талаар. Монгол улсын шүүхийн тухай хуулийн 34-р зүйлийн 34-ийн 1-р хэсэг заасны дагуу шүүгчд нэр дэвшигтээ савсан шалгалтанд Батбаатар нь хууль зүйн мэдлэг чадварын шалгалтанд 53,125 оноо, мэрэгшил ёс зүйн зан төлөвийн шалгалтанд 29,112 оноо, нийт 82,137 оноо авч тэнцэн эхний байранд эрэмблэгдсэнийг шүүхийн ерөнхий зөвлөлийн 2022 оны 6-р сарын 10-ны өдрийн 186-р тогтоолоор батлсан. 4-р шүүхийн ерөнхий зөвлөлийн санал. Шүүхийн ерөнхий зөвлөлийн 2022 оны 6-р сарын 10-ны өдрийн 186-р тогтоолоор шийдвэрлэсний дагуу Монгол улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 2-р хэсэг, Монгол улсын шүүхийн тухай хуулийн 35-р зүйлийн 35-ийн 1-р хэсэг заасныг баримтлан Монгол улсын дээд шүүхийн захиргааны хэргийн танхимын шүүгчийн сул оронтооны сонгон шалгуурлалтанд эхний байранд эрэмблэгдсэн нэр дэвшигч Тэмбэрлийн Батбаатарыг Монгол улсын дээд шүүхийн шүүгчээр томилуулах сандлыг Монгол улсын их хурлд танилцуулж байна.
Дараачийн нэр дэвшигч Монгол улсын дээд шүүхэн шүүгчид нэр дэвшигч Нямдоогийн Баярмаагийн талаар танилцуулъя. Товч намтар Нямдоогийн Баярмаа 1978 онд Хинтээ аймгийн Баянмөнх суманд төрсөн 44 настай эмэгтэй Амбул тав 1984-с 1994 онд Хинтээ аймгийн 1-р 10 жилд бүрэн дунд сургууль 1994-с 1998 онд Монгол улсын их сургуульд бакалавр 1998-с 1999 онд Монгол улсын их сургуульд хууль зүйн ухааны магистр 2010-с 2012 онд Япон улсын Кюшугийн их сургуульд хууль зүйн ухааны магистр 2022 онд Япон улсын Нагоягийн их сургуулийн хууль зүйн сургуульд хууль зүйн ухааны докторын зэргийг тус тус хамгаалсан байна. Эрхцөөч мэрэгчлэлтэй. Тэрээр 1998-наас 2009 онд Отгон Тэнгэр их сургуульд багш 2009-с 2012 онд Монгол улсын их хурлын тамгын газарт хуулийн зөвлөх 2012-с 2013 онд хууль зүйн яамд ахлах мэрэгжилтэн 2013-с 2014 онд MDS компанид ахлах хуульч өмгөөлөгч 2014-с 2015 онд Монгол улсын хөгжлийн банкнд хуулийн зөвлөх 2015-с 16 онд Баянзүрх дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхэд шүүгч 2016 оноос Чингэлтэй дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхэд шүүгчээр ажиллаж байна. Нэр дэвшигч хоёр маань төрийн албанд 13 жил 4 сар шүүгчээр 7 жил ажилласан байна. Хоёр хууль заасан шалгуур ангасан байдлын талаар нэр дэвшигч баяр маань Монгол улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 3-р хэсэг, Монгол улсын шүүхэн тухай хуулийн 31-р зүйл заасан хяналтын шатны шүүхэн шүүгчид тавих болзол шаардлагыг дараах байдлаар хангаж байна. Хууль зүйн дээд боловсралтай байх гэдэг талаар нэр дэвшигч баяр маань 1994-с 1998 онд Монгол улсын их сургуульд суралцаж эрхцөөч мэрэгчлэр бакалаврын боловсрал эзэмссэн 1998-с 1999 онд Монгол улсын их сургуульд хууль зүйн ухааны магистр, Япон улсын Кюшугийн их сургуульд хууль зүйн ухааны магистр, 2022 онд Япон улсын Нагоягийн их сургуулийн хууль зүйн сургуульд хууль зүйн ухааны докторын зэргийг тус тус хамгаалжээ. Дараа нь 35 нас хүрсэн Монгол улсын иргэн байх гишүүн шалгуурын тухайд нэр дэвшигч баяр маань 1978 оны 5 сарын 19-ний өдөр төрсөн 44 настай Монгол улсын иргэн байна. Эрүүгийн хариуцлага хүлээж байгаагүй гэдэг дараах шалгуурын талаар нэр дэвшигч баяр маань гэмт хэрэг зөрчилд холбогдсон шалгагдж байгаагүй тухай цагдаагийн ерөнхий газрын албаны лавлагаагаар тодорхойлогдсон. Шүүгчид нэр дэвшихүүд яллагдагчаар татагдаагүй байх гэдэг шалгуурын тухайд Монгол улсын ерөнхий прокурорын 2022 оны 6 сарын 10-ны өдрийн тодорхойлолтоор тодорхойлогдсон лавлагаагаар. За дараа нь шүүгчээр ажиллахад харьцлах өвчин сэтгцийн эмгэггүй болохыг тогцоосон эрхүүхийн эмнэлгийн мэрэгсэн эмчийн магадлалтай байх гэсэн шалгуур байгаа. Нэр дэвшигч Баярмаагийн эрүүл мэнд сэтгцийн талаар бол эрүүл тэнцэн гэсэн дүгнэлтийг ирүүлсэн. За хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөлтэй байх гэсэн шалгуур байгаа. Нэр дэвшигч баяр маань хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэгч хүчин төгөлдөр зөвшөөрөлтэй байгааг Монголын хуульчтай холбооны албан бичгээр тодорхойлсон. Дараа нь мэрэгжлээрээ 10-аас доошгүй жил ажилласан байх гэсэн шалгуур байгаа. Нэр дэвшигч баяр маань шүүгчээр нийт 7 жил ажилласан ба магадлан итгэмжлэгдсэн хууль зүйн ихтэй сургуульд 13 жил 4 сар багшилсан. 1998-с 2009 онд Отгон Тэнгэр их сургуулийн хууль зүйн сургуульд багш 2009-с 2012 онд Монгол улсын их хурлын тамгын газарт хуулийн зөвлөх 2012-с 2013 онд хууль зүйн яамд ахлах мэрэгжилтэн 2013-с 2014 онд MDS компанид ахлах хуульч өмгөөлөгч 2014-с 2015 онд Монгол улсын хөгжлийн банкнд хуулийн зөвлөх 2015-с 2016 онд Баянзүрх Сүхбаатар Чингэлтэй дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн шүүгч 2016 оноос хойш Чингэлтэй дүүргийн анхан шатны шүүхийн шүүгчээр тус тус ажилласан туршлагатай байна. За дараа нь сонгон шалгуулалт тэнцсэн байдлын талаар Монгол улсын шүүхэн тухай хуулийн 34-р зүйлийн 34-ийн 1-р хэсэг заасны дагуу шүүгчид нэр дэвшигчдээс авсан шалгалтад баяр маань хууль зүйн мэдлэг чадварын шалгалтанд 58
зууны 59 оноо, мэрэгшил ёс зүй зам төлөвийн шалгалтанд 28 зууны 38 оноо, нийт 86 зууны 97 оноо авч тэнцсэн эхний байрны дээрэмдлэгдсэнийг шүүхийн ерөнхий зөвлөлийн 2022 оны 6 дугаар сарын 10-ны өдрийн 187 дугаар тогтоолоор баталсан. Шүүхийн ерөнхий зөвлөлийн санал. Шүүхийн ерөнхий зөвлөлийн 2022 оны 6 дугаар сарын 10-ны өдрийн 187 дугаар тогтоолоор шийдвэрлэсний дагуу Монгол улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 2-р хэсэг, Монгол улсын шүүхийн тухай хуулийн 35-р зүйлийн 35-ын 1-р хэсэг заасныг баримтлан улсын дээд шүүхийн иргэний хэргийн танхимын шүүгчийн сул оронтооны сонгон шалгаруулалтанд эхний байранд дэрэмдлэгдсэн нэр дэвшигт Нямдогийн Баярмааг улсын дээд шүүхийн шүүгчээр томилуулах сандыг Монгол улсын их хурлд танилцуулж байна. Хүлээн авч шийдвэрлэж өгнө. Баярлалаа. За баярлалаа. За одоо хөүлцэн байнгын орны санал түгэлтийг